матрицын нэг дүрм саний. А матрицыг А матрицын уруугаар эсвэл А матрицын урууг А матрицаар үржүүлэхэд нэгж матриц. Мөн нэгж матрицыг А матрицаар үржүүлэхэд А матриц өөрөө гарна. За тэгвэл энэ хоёр дүрмийг ашиглаад урьдчих юм бол за бидний А матрицаас асах нь 3А матрицын уруу матриц тэнцүү 5Е матриц. За энийг А матрицаар үржүүлээ өгчих юм бол энд А матрицын квадратаас асах нь 3 нь нэгж матриц. Энд тэнцүү 5-ыг нэгж матрицаар үржүүлчихээр 5 нь А матриц. Энэ дээрээс А матрицын квадрат нь 5А матриц дээр нэмэх нь 3Е матриц. За одоо тэгвэл энэ дээр орлуулаа биччих юм бол за ингээд энэ зураас туршиж авч А матрицын квадрат гэдэг. А матрицын квадрат гэдэг чинь А матрицыг өөрөөр нь үржүүлэх гэсэн үг. X хасаг 3 1 Y гэсэн. За үржүүлчихээр мөр багны дүрмсээр X квадратаас хасах нь 3 болно. Энд X дээр нэмэх нь Y болно. За энд 3-оор үржүүлчихээр хасаг 3X-ээс хасах нь 3Y матриц болно. Энд үржүүлчихээр хасаг 3 дээр нэмэх нь Y квадрат. За одоо энэ дээр бичих юм бол энэ тэгшдэг дээр X квадратаас хасах нь 3, хасаг 3X-ээс хасах нь 3Y. За энд X дээр нэмэх нь Y, энд хасаг 3 дээр нэмэх нь Y квадрат гэсэн. За энэ дээдлийн тэгшдэглийг бодох юм бол 5-ыг үржүүлэх нь А матриц чинь X хасаг 3 1 Y. Энэ дээр нэмэх нь 3-ыг үржүүлэх нь нэгж матриц гэдэг чинь гол дигнalen элемент нь тэг, бус элемент нь тэг байх хэрэгтэй. За хойдол дээр матрицыг тоогоор үржүүлээд хооронд нь нэмчих юм. Эхний матриц бол хэвээрээ байна. Тэгвэл энд юу болох вэ гэхээр 5-аар үржүүлээд 3-ыг нэмэрсэх шүү дээ. 5X нэмэх нь 3. За энд шууд хасах 15 болох юм байна. За дараа нь 1 5 гэдэг чинь зүгээр энд 5 болчих юм байна. За энд 5Y нэмэх нь 3 болох. За энэ дээрээс бодох юм бол матрицууд хоорондоо тэнцүү байх хэрэгтэй. Тийм ээ. Энд квадратч. За тэгвэл эхнийхээс X квадратаас асах нь 3 тэнцүү 5X нэмэх нь 3. Хоёр матриц тэнцүү байхын тулд харгалзах байрандах элементүүд тэнцүү байх ёстой. За мөн мэдлэг нь X дээр нэмдэг нь Y нь 5-та тэнцүү. Хасах 3X-ээс хасах нь 3Y нь тэнцүү. Хасах 15. Хасах 3 дээр нэмдэг нь Y-ийн квадрат тэнцүү. 5Y дээр нэмэх нь 3-та тэнцүү. За энэ дөрвөн системээс X, Y-үүдийг олж болно. За энэ хоёрыг системлээд X, Y-үүдийг олчих юм бол гэсэн чинь аагүй байна. Шууд X, Y-үүдийн нийлбэр гарч ирэх юм ба шүү дээ. За энэ дээрээс бодох юм бол за дээдлийн тэгшлэглээс бодохоор X квадратаас хасах нь 5X, хасах нь 6 тэнцүү тэг болно. За доотлын тэгшлэглээс Y квадратаас хасах нь 5Y, хасах нь 6 тэнцүү тэг болно гэсэн. За энэ чэнэс бид нарт хооронд нь нэмчих. Тэгвэл энэ хоёрыг хооронд нь нэмчихээр юу болох вэ гэхээр X квадрат дээр нэмэх нь Y квадрат. Энэ хоёрт нь 5 байгаа учраас хасах 5-ыг хаалнаас гаргачихаар X дээр нэмэх нь Y, хасах нь 12 тэнцүү тэг бол. Тэгсэн чинь X, Y-ийн нийлбэр бид нарт 5 гэж мэдэгдэж байгаа учраас X квадрат дээр нэмэх нь Y квадрат, хасах нь 5, үрждэг нь энэ чинь 5 учраас хасах нь 12 тэнцүү тэг. Ингээд X квадрат дээр нэмэх нь Y квадрат тэнцүү 25 12 гэдэг чинь 37. За ингээ 37 гэсэн учраас бидний зөв хариу A хариулт байх нэ.